Баларсаар. Өө, хот руу дөнгөж орж ирэнгүүтээ машиныхаа хамаг бичиг баримтыг хураалгачихлаа. Үгүй, би яагаад ч би зөв зүгээр явж ирсэн. Чи яг дүрмээрээ ингээд явж ирсэн, нэг цагдаа гарч ирээд тэгээд хураацсан. Бата гэнэ үү? Яс Бата гэдэг нэг хөгийн юм байж тань. Оо, чи танд юм уу? Оо, за тэг. А, энд явж байна. За, би яриад. Битгий ардаас дагаад бай заа юу. Хөөе, энэ төрөө. Аа. Ямар төрөө? Чамтай хамт ажилладаг төрөө. Би нүдээ тэр яриг гинэ. Чи яах гээд байгаа юм бэ? Ажил хийж байгаа битгий салаа болоод бай заа юу. Янз янзын хүнээр яриулаад ах юм. Та нар битгий ардаас дагаад яасан ядаргаатай юм. А, байна. За. Чамд өгөөч гинэ хөөе. Битгий ардаас дагаад бай. Чамд өгөөч гэж байна. Чи зүгээр ярьж чадаа чамтай. Чи яах гээд байгаа юм бэ чи? Чамтай ярих гэсэн юм а өөрөө. Ярихгүй за. Чи яасан их олон хүн тэнд чи? Чи битгий миний ажил салаа болоод бай заа юу. Чи ямар дүрэм зөрчсөнөө мэдж байгаа үстэй чи. Чи бүхэл бүтэн хараа явгүй хүний явдаг зам дээгүүр машинтайгаа явдаг чи яаж байгаа? Хажуу талд нэлээхэн зам байсаар байхад. Үгүй, тэр машин зам дээр чинь баахан явгүй хүмүүс бужигнаал яваад байсан шүү дээ. Үгүй, тэгэхээр нь би машинтай улсууд нь явгүй хүний замаар явах юм байна гэж тэгээд явж ирсэн байхгүй. Чи доромжлоод байна уу юу? Тэнд чи зөнгөж клипний зураг авчаад дуусчихсан. За, чи жоохон хүлээж байгаад явчих байсан шүү дээ. Тэр чинь би яаж мэдхэв дээ. Нэг өглөө босоод ирэхээр л энэ Улаанбаатар хотын чинь хамаг уулзвар замыг хаагаад урсгал мурсгалын сөрүүлээд давхиулаад явдаг. Тэгээд өнөөдөр би босч ирээд харсан, тэгээд машин зам дээр нь явгүй хүмүүс яваад байхаар аа, өнөөдөр машинтай улсууд нь явгүй хүний замаар явах юм байна гээд тэгээд нэг юм ойлгож аваад явж исэн чинь чи гарч ирээд. За, уучлаарай, та ямар ч зөрчил гаргасан заяа. Маргааш өглөө 9 цагт дүүрэг дээр ир за. Би өглөө эрт юманд явах юм аа. Чи миний бичиг баримтыг өгчих л дээ. Би тэрнээс Үгүй, үгүй, заяа. Чи зүгээр маргааш өглөө ир заяа. Яв. Би өглөө эрт явахгүй яасан ядаргаатай юм чи очиж штэ. Яв. Яв. Чи арай дэлдэж байгаа юм шүү. Аа? Бүхэл бүтэн микро дотор чи 25 хүн жигдэг чи яаж байгаа? Ардаа 8 л гээд 8 л. Юу гэж ардаа 8 хүн багтчих юм бэ чи? Тэр микро чи наашаа захын юрдэг зүгээр эргүүгүй бол хаалга онгоогоод гурван хүн бүлт үсрээд унаж шít. Харин яг эргүүлэг таарад тэгээд. Юу эргүүлэг таарад гэж. Тэгж байгаа хүн унаад үхвэл яах юм чи? Чи яв заяа. Яхаа гуйж. Чамтай ярих юм байхгүй. Чиний зөрчил бол арай дэлдсэн. Та нар болцохоор заяа яв. Яв аа, чи яв. Яв гэж байна. За, сайн байна уу? Ассаламу алейкум. Акига таньсан уу? Жилийн өмнө 22-ын товшоон дээр үнэмлэхийн хураалгасан бөө 47 39 ширгүүлтэй зийлзэн гүш дээрэн хоёр ямаа ичсэн машины жолооч Амарбек гэдэг ах нь байна. Ямар ч зөрчилгүй байсан. Ши миний үнэмлэхийг ой Амарбек гогшингой таны бокс шатсан байна гэсэн. Би тэгээ хэлэв настай хүний бокс шатдаггүй гэж хэлэв үстэй. Тэгэхэд чи би танд машины гэрлийн чинь хойд талын чинь гэрлийн бокс шатсан байна гэсэн шүү дээ. Ой, чи гэрэл гэж хэлээгүй, бокс шатаж гэж чи кэл ямар доромжлоо биз та. За, уучлаарай, уучлаарай. Ой, үнэмлэхээ авъя. За, юу яа л та юу яа заа юу. Маргааш заа юу яа. Өглөө эртхэн шиг заа юу юун дээр сонгон хайрхан дээр яваад очи тэнд байгаа за. За, одоо би нээрээ айгүй хэцүү байна. Би тэр сонгон хайрхан дээр чи очиж үзсэн. Очсон шин тэр тойруулаад хог асгацсан зүгээр л нүцгэн уул байлаа шүү. Би таныг ой. Сонгон хайрхан уул руу биш ээ, сонгон хайрхан дүүрэг рүү очих байхгүй ямар хайшин. Ой, дүүрэг гэж ямар юм байна? Хөдөөний хүн би мэд. Ээ. Энэ гончгоо яриг нэ. Үгүй, чи дөнгөж саяхан тийшээ яваа үстэй чи. Харин би утсаар ярьсаар байгаа, тэгээ сая энэ төрөөд ирлээ. Ямар аймаар зүү зэрэглээ шиг юм бэ чи одоо. Энэ нэг гончгоо. Ямар гончгоо? Яга манай нэг хуралд орохоос өмнө ярьчихъя гэдгсэн. Чи ярихгүй заа юу. Чи яасан их олон том том дарга нар таньдаг, яасан их арын алгатай юм. Би цагдаагийн албаа гэж ажлаа хийж за. Миний ажил битгий садаа болоод яв заа юу чи. Би өглөө эрт юманд явах байхгүй. Чи дүрэм зөрчөө өстэй чи яах гээд байгаа юм бэ яв. Чиний өглөө эрт явах чи хэд ч хамаагүй заа юу. Яв чи. Хайшин. Яах гээд байгаа юм бэ чи? Ахаа гуйж штэ тхүү. Би яах аргагүй бүр яарад манай эхнэр төрөхөд би тэгээ хурд хэтрүүлсэн байхгүй юу? Өө, чи яасан муухай худалч юм бэ? Ээ, үнэ. Чи 3 хоногийн өмнө чи надад баригдаа үстэй. Баригдаа чи юу гэлээ? Эхнэр төрөх гээд байна. Амсар нэгц 1 3 2 3 3 3 гэхлээр би чамайг явуулаа үстэй. Үгүй ахаа, тэр чинь манай гахаа төрөхөө би яараа. Би хүнд харамслаа таараа шийд. Ахаа өвчлөлтөө гуйж штэ би такси. Маргааш өглөө ирээ. Ямар ч асуудал. Яг үз ахаа. Яв. За, баярлалаа. Яв чи яв. Ой, миний би акийнхаа үнэмлэхийг өгч акийнх нь авгаа жирэмсэн одоо төрөхөө ус нь гарч ийн гэж байна. Аа? Ус нь гарч ийн гэж байна. Та одоо болиорой хөгшин хүн байж ш. Бодлоо. Ой, бага дарамжлаараа хөгшин хүн гэж хөгшин хүн хүүхэд яаж болдгоо юм уу? Хайшээ. Би бүр одоо жил гаруй чиний хойноос явж шүү дээ. Энэ адууны мах жилийн өмнө чанцсан. Одоо газван. Аль Энэ гоё үнэртэй үздэг гоё баг биз. Болох. Болохгүй ахаа. За яг бити наа чи авилгалын нэг хэлбэр за юу. За. Одоо сүүлийн үед дээр камераас бичдэг болцсон шүү дээ. Ой, камераар бичиж байгаа юм уу? За, энэ зураг дээр гарна тийм ээ. Энэ нөхөр 22-ын товчон дээр миний үнэмлэхийг хурааж авсан өнөө Ясвата гэдэг гайхалтай. За зүгээр. Юу яс мас вэ? Ой, яс биш, өөк бата гэж. Ой, ой. Би одоо энэс үнэмлэхээ авах гээд олон нялхнайтан хүүхэдтэй амьдралаа арай ч авч яваа нэг жирийн жолооч акмат хүн байна. Одоо энэний дэргэд адууны мах бариад жил гаруй зогсоод өөрөө яс болж гинөө. Тавиач та яс ядар. Би ажиллаа хийе л дээ. Үнэмлэх. Би өгье за юу. Би өөрөө хөцдөж олж өгье за юу. Та ядаж түрүүн замын уулзвар дээрээс гарчих. Мах бариад л хойноос. За би тэр замын цаана гарах хараа байж за юу. Байж За за байж. Холхон шиг байгаараа над мах цагаан холдуулаад ямар хайшин. За за. Йоо чи ч ямар аймар бэ. Төгс сайхан чи чирээс машин цугаад яваа үсттэй чи. Би утсаар ярьсаар байгаад хүрээд ирлээ. Энэ элбэгээ ярья гэнэ. Ямар элбэгээ? Чи болиоч. Чи яасан аймар том том дарга нар танд юм бэ чи? Чи болилтой чи. Би ярихгүй за. Чамтай сая зүгээр л ярья гэсэн шүү дээ. Хойш энэ Монгол улсад хууль дүрэм гэж юм байдаг юм бол хууль дүрмээрээ явъя за юу. Өө за энэ хууль дүрмээрээ явж байгаа нь энэ үү? Өө за. Би арай энэ шиг ингэж яваагүй шүү яа. Өө эмэгтэй жолооч. Яа. Яа. Хэсна. Хүүгээ хараад ээж чинь ёстой. Зоригтой дүрэм зөрчлөө шүү дээ ээжийнхөө. Ээ зоригтой ээжтэй хүн сайхан юм аа. Биш ээ би энэ танихгүй. Яагаад байгаа бэ? Биш ү чи яагаад энэ биш шиг үнэмлэхийг хураацсан бэ аль яваад ирээ? Аа. Ү чи энэ биш шиг гомдоо зүгээр бөө сүд аль яваад. Би нэг тарих. Амрыг ирээ. За эргэн та бичвэр та шалгуулна. Болоорой би. За энэ шиг чинь үнэмлэхийг гаргаад ир. Юу яриад байгаа бэ? Уучлаарай би таныг танихгүй юм та бичвэр та шалгуулчих. Балаараа байхгүй штэ миний. Өө за. Замын цагдаагийн ээж бичиг баримтгүй яваад болоод байдаг. Жирийн жолооч бид нар болохоор бичиг баримтгүй бол хаашаа ч хөдөлж болохгүй тийм үү? За уучлаарай та өмнө учрыг жоохон ойлгочихтой. Би үүнийг Энэ миний хүү байгаа юм. Би ичийн байгаа юм. Болохгүй юу? Аа за. За болно. Төө ээж нь юм бол та болно шүү. Болно дээ. Аяндаа цагдаа хүү чинь тэгээ чөлөөтэй явуулж байгаа юм. Биш ээ чи чи байж би үүнийг танихгүй гэдэг. Та танихгүй чи яаж өөдөөс би миний ээж юм байж балаараад байгаа. Би ийм ээжтэй биш байхгүй за юу. Чадан Бичиг баримтгүй чи яагаад машин бариад байгаа юм? Түлхүүрээ хураалга. Үгүй ерөө өнөөдөр чи өстө дөрвөн замынхаа гол ирэхээр тавдартай бэ юу? Түлхүүрээ хураалга. Би тийм Машин чи. Хэдэн галзуураад би дөрвөн замаас хайлас хүртэл алхах юм уу тэр? Би яаж мэдэх таныг би таныг танихгүй юм. Энэ чи одоо яагаад байгаа юм? Чи тийм хогоогүй юм чи. Цагдаагийн эрх чөлөөнд халдчихаад баримтчилна. Үгүй ямар солиотой юм бэ? Үгүй яа! Наа машинаа хураалга. Чи яаж ийм хүмүүс? Яа! Яаж байгаа юм бэ За чи? яв яв Чи нүгэлсээ хагараа хугараад бороолцсон гарыг чи бороог нь чи болиулчлаа шүү дээ. Чи яаж яаж мэдэх надад чи бороосон мороосон бараа та цагдаа эрх чөлөөнд халдчих яв. Чи намайг танихгүй байна уу те? Танихгүй. Би чиний эхнэр Мөнгөнзулын ичи Сумья доржи хажид сүрэн авгаа байна. Одоо санахгүй байна уу хүүхэ? Би танихгүй ба та яваа эндээс яв. яв. Чи яагаад байгаа юм бэ чи чи? Чи яагаад эрх чөлөөнд халдчих яв. Ой хадам ээж чинь юм бэ штэ. Чи явуулчаач тээ. За би хараагүй бол ёо за юу. Би эр хүнийг танихгүй. Хадам ээж чинь юм бэ штэ. Явуулчих л да. Би хараагүй бол за юу. За хүү минь. Чи би чамд үнэндээ гомдож чи яаж байгаа чи чи миний гарыг аймар хэл амтай хүн байхгүй. Би галзуураад янз янзын дарга нар танд. Үгүй яа би миний ичиг гэхэд наа чи Монгол ойлгохгүй. Би галзуураад яа! Аа! Ашлаа! Хей, тэнэг авгаа минь. Эндээс яваа! Хээ! Идсэн хүн хүн ална гэж энэ Монгол ардын зүг зүг яасан үнэ үгүй. Энэ гэртээ доожоогүй юм зогсож байдаг. Дөрвөн зам дээр их тодорт юм байна энэ хүүхч. Яваа тэнэг авгаа минь. Уучлаарай би өөртөө чи нэг юм ярьчих. Энэ хөөрхий амьтан дөнгөж сайхан шар хаднаас орж байгаа мэдрэл муудаас шизоотой балаа авгаа юм байна. Тэгээд намайг ээжигэд ахгүй юу? Ийм бусууд одоо хамаагүй машин унаа бариад одоо гудамж хөдөлмөрөнд орсон хүүхдүүд нэг ямар тэнэг юм байдаг байна.. Би хязоо тавгаа байна уу, тийм ээ? Та. За хүү минь. За хүү минь наад үгээ сайн санаарай билээ. Орой хоёулаа орон гэртээ уулзсан. Уучлаарай та шар хад руу яа. Би шар хаданд амьдардаггүй. Чамд бол тэр үнэндээ гомдож. Би шар хаданд амьдардаг. Оо байна уу? Оо за сайн байна уу хөөе? Минцээ за. Минцээ явж гин үү? За ажил төрд нь бүтэж гин үү? Оо за болж. Аа тий энэ тэр миний хажууд байна. За та яар. Энэ ван дарга яриг нэ. Ямар ван дарга? Яга чи сая нэг урагшаага эмчилгээнд явсан юм байна штэ. Өө тий. Тий тэгэхэд чамд туслаад үйлчлээ. Өө намайг нөгөө авч яваад шинжилгээ мэнжилгээ өгүүлээд эмнэлэг хэвтүүлээд хагалгааны зардал даадаг ван дарга уу. Ээ одоо Ээ хөөрхий дээ болоод хөөрхий. Ярихгүй. Чи ямар аймаар юм бэ? Намайг хойш урагшаа явж эмчилгээ хийлгэснийг яаж мэддэг бэ чи? Ван даргатай уулздаг чи яаж мэдсэн юм бэ чи? Чи яасан хүний тус боддоггүй хүн бэ чи? Би ярихгүй заа. Өвдөж зовхороод урагшаагаа очиод зүгээр инээ тэрэгээс хүн амьтныг гуйгаад яваад байдаг. Гү чамтай зүгээр л амар мэндээ мэдэх гэж Тэр чи би мэдчихээ би тэгэхдээ ажиллаж чи болохгүй шүү дээ. Чи хүнд их эвгүй сэтгэл төрүүллээ те. Чи яв чи. Яна чи. Ээжээ. Өнөө шүж гэртээ харигч. Өнгөрлөө л дөө. Оо чи харин таньж мэдэх хүн олоорой доо. Би авч чадаагүй, авч чадаагүй. Нөгөө замын цагдаагийн гэрт нь ирчээл хүлээж байна. За тэг. Гөө би яагаад ч би үнэ үнэ явган хүний замаар явж исэн. Гэхдээ би айгүй удаан явж исэн. Би тэрийгээ мэднэ штэ. Урдаа явж исэн нэг машиныг гүйцэд түрүүлээд тэгэл явж исэн байхгүй юу? За эргээд Манай нөхөр ирэх болоогүй. Та цаашаа ажил дээр нь очиод уулздах уу? Йоо, энэ хүмүүс чинь ямар аймаар юм бэ? Манай гэрийг одоо энэ арда цагдаагийн пүүтэг гэж бодоод байгаа юм хаашаа. Ахаа та явж идэх үү? Ажил дээр нь нэг бод очиод уулзчих. За би энд гадаа гараад ойрхон хүлээж. Би чамаас нэг юм асуучих уу? За. Чи түрүүн тэнд нэг дүүгээ нэг Сингапур руу сургалтанд явуулах гээд л. Тий. Чи явуулж чадж гэнэ үү? Явуулж чадахгүй л байгаа л да одоо. Тийм үү? Би нэг хүн лөө яриад өгөх үү? Танд таньдаг хүн байгаа юм уу? За би нэг асуугаад идэх үү? За тэг. Оо сайн нөхөө. За юу вэ? Ажил нь гайгүй юу? За чи нэг хүүхдийн нэр хийчихгүй юу? Сингаро. Сургалтанд аа. За хэний хэм бэлээ? Амгалан Баатарын мөнгөн баг. Амгалан Баатарын мөнгөн баг. Нас 25. 25 та гинэ. За тэг. Оруулчих уу? За бүх юм нь болно. За за. Оо тийм үү? За ямар сайн. За баярлалаа. За би хэлчихье дээ. Энэ 10 сарын сүүлээр сургалтанд явуулахар болчихлоо. Хүүш яха ийм хурдан уу? Хүүш та ямар мундаг юм бэ? Харахад нэг номоо мөртлөө аймаар том ажил амжуулаад өгчлөө. Ёстой их баярлалаа шүү. Зүгээр нэг таньдаг хүн баярлалаа. Чи бас нэг дүүгээ түрүүн Солонгос руу нэг явуулах гээд байсан. Биш Солонгос. А тийм Солонгос руу явуулах гэсэн. Ажлаар бас явуулах гэсэн чи эрүүл мэндийн шаардлагаар тэнцдэггүй л дээ. Тийм үү. Нөө шалгалтанд нь бол орчихсон уу? Орчихсон. Би нэг таньдаг хүн байгаа юм уу? Үгүй би зүгээр асуугаадах юм. За тэг. Нэг даруухан шүү та нар. Байна уу? Оо за сайн уу. За ажил нь гайгүй юу? Аа. Чи компьютер дээрээс нэг хүүхдийн нэр шүүгээд өгөхгүй юу? За хэний хэм бэлээ? Мөнх Эрдэнэ. Амгалан Баатарын мөнх Эрдэнэ. Амгалан Баатарын мөнх Эрдэнэ. 1026 оноо. Үгүй код хэд вэ гэж. 1026. 1026 гинэ. Аа тэгж гарч байна уу? За эрүүл мэндийн үзлэг тэнцээгүй гэж гарч байна уу? Тэгин тэгин. За. Чи наадахыгаа тэнцүүлчихгүй юу гэж? Чи наад компьютер дээр тэнцүүлчих хэлдэг. Үгүй яах вэ? Нэг Монгол аав ээжийн хүүхэд яах вэ? Нэг амьдрал ахуйгаа дээшлүүлээд ажиллаар явж шít чи. За хоёулаа эргээд уулзъя. Тэгээ. Тэгээ. За баярлалаа. За. Оо за ямар сайн юм бэ хөөе. За тэгээрэй. Яа сайхан. Энэ дараагийн 7 хоногийн дундуур нэг 6 хүүхэд явуулнаа. Тэрний тоонд оруулчихъя гэж байна. Хүүш та ямар мундаг юм бэ? Нэг намуухан шингэн дуугарч байгаа ч аймаар том ажил амжуулаад өгчлөө шүү дээ. За ёстой баярлалаа шаха. Өөр тус бол би чадах юм байвал тусланаа. За. Зүгээр одоо ёстой их баярлалаа. Чи болвол нөхрөөсөө нэг миний үнэмлэх бичиг баримт. Тэглүү яхаа би нөхөртөө хэлээд аваад өгье яхаа. Би нөгөө өглөө эрт юмд явах болчоод ингээд байгаа. За баярлалаа шаха. Би ойрхон байжээ. Йоо ямар сайхан сэтгэлтэй хүн бэ. Үгүй ахаа. Шинэ хаач юу? Ой! Сая гадаа гараад танай гэр лүү бусаж орж ирэх гэсэн чинь хаалга чинь онгойдгүй. Үүдэн дээр чинь ийм жижигхэн тооны машин байдаг юм байна. Тоог нь дараад байлаа 22-ын товчоо 22 2 зөндөө үржүүлсэн чинь онгойж идэх юм байна шүү дээ энэ чинь. Хүүш ахаа тэр чинь тооны машин биш шүү дээ. Айлуудын нөгөө кодоо хийгээд үүд онгойлгодог домофон систем гэж нэг юм байдаг. 22 2 гэж тавьсан энэ товчоогоор ингээ яатсан юм бэ тийм ээ? За. Ой. Ахаа. Та битгий шал угаа заяа. Та сая шал угаах чаад манай аяга таг угаадаг төмпөн дотор хийгээд шал угаачихсан биш үү? Тэгч юу? Яг хамаагүй хөдөөний жирийн жолооч одоо галзуухны төмпөн ширийн төмөн хамаа угаавал угаана. Одоо би юм хум кинэ бүгдийг зогсоол. Яах юм бэ? Хэрэггүй ахаа. Хой миний ко юу цай байгаа юу? Юу гэж байгаа юм? Алга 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 алга. Бүр ярьсаар байгаад хариулсаар байгаад бүр Утас зүү байна уу? Аа алга тийм ээ. Аа. Хой сүү байна уу? Аа бас алга юм байна. За. Би галзуухны шинэ өрөөнд ороод юу яана? Та амарч амарч ахаа. Нөгөө гоё хүйтэн хоолыг чинь ахаа идчих үү? Хүүш ахаа хүйтэн хоол гэснээс та сая салаад идэх чаад үндэсний сан дотор хийгээд идсэн байх юм. Та тавгийг сайн хар л даа. Аа тэр чинь тавг үндэсний сан байсан юм уу? Тэр хүйтэн хоолыг чинь хийгээд идчихсэн шүү дээ. За ахаа та амарч. За одоо аяга чанга угаагаад би цай шин чи чамайг дуудана. Муу бата үлсэн адууны макан қалаа. Яах юм бэ? Оо байна байна байна. За ашгүй чи бас хүн олоорой заа юу. За юу нөхөр чинь нэг сүү талх аваад нааш орж ирж байна гэнэ. Би танаа тэр өрөөнд чинь хүлээж авах. Яана. Чи яриарай миний. Байж байж. Ой за миний. Маа нэг сүү талх авлаа. За ядруу өгөө. Гайгүй гайгүй. Энэ сүү талх аваад дэлгүүр дотор зогсож чи ардаас сүү авлаа, сүү авлаа, талх авлаа, талх авлаа гэл нэг хүн утсаар яриад мессеж бичээл юм. Ямар сони юм бэ? Өдрөөс хойш янз янзын хүн дагаад намайг жорлонд орлоо, жорлонд орлоо гэх юм. Зүгээр л тэгж таарсан юм байлгүй дээ. Үгүй ээ, үгүй. Миний маань чи бүр залгиж шүлсгүүл орж ирж байгаа үстэй шүгэл дуугарсаар байгаа. Юу вэ? Адууны мах чансан юм уу? Хурдан аваад ирээрээ гол тасрах нь ёо ёо ёо. Чансан! За ид миний ко одоо жилийн өмнө л шансан мах одоо халаасаар байхад душоонох болчлоо. Адууны мах нь таршилтай. Худлаа яриад өдөржин өлсөөл замын дээр зогсож байгаа хүн одоо чи ингээд нүд чинь дээр идмээр байж ид миний ху газ байна. Болохгүй болохгүй. За идэ миний ху акика үнэ. Та одоо яаж байгаа юм бэ? Яасан? Чи арай тэмдэж байгаа юм биш үү? Чи юу вэ? Миний халаат таавчгийг өмсөж гэрт зогсож штэ. Хой мөнгө зулаа. Яасан бэ өгөө? Юу болж байгаа юм бэ? Гадны хүн гэрт байж байгаа чи. Юун гадны хүн гэж наадах чинь жилийн өмнө чамтай танилцсан найз чинь гэсэн шүү дээ. Би найз нь ирчэл байж нь яадгийн. Тий. Тий. Энэ чи одоо найз улсуудад бүх юм сайхан шүү дээ. Одоо чиний халаат, миний халаат, чиний таавшиг, миний таавшиг, чиний авгай, миний авгай. Ой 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 ой. Тэр чи арай хэтэрнэ ахаа. За болиорой та зүгээр. Та одоо явалт амар хаашаа би гэрт байж байгаа юм. Яга би одоо юм авал яваалаа лөө. Үгүй таны бичвэр чи би өөрөө хөөцөлдөөд олоод өгье л даа. Би энэ их сонин юм болж энэ да миний хөө энэ бид тэр жил найзалж юм штэ. Худлаа ярьда юу найз? Үгүй найз чинь биш юм уу? Биш ээ биш. Мөн штэ энэ яс баташ 22. За юу яс мас вэ та одоо. За тэгвэл өөк бата өөк бата. 22-ын товшоон дээр миний үнэмлэхийг хураас ямар ч зүшилгүй. Нутгийн ах дүү нар товшооны сан хүлээшэн. Би энэ хот руу үнэмлэхгүй болохгүй байна. Тэгээд би явган микро зикр шигэлж иршэн. Хүмүүс ачаадгаан 22-ын сан шармагтайгаан тарчлаад намайг хүлээшэн. Би ямар ч зөрчилгүй богс чадсан л гэсэн шатаагүй байгаа үсттэй. Та одоо явчих заяа. Би таны бичиг баримтыг маргааш өөрөө очиж хөөцөлдөөд олоод заяа. Тэнгуут олонгуутаа онгоцны зөөгч нөгөө танд тан руу явуулчих. Би бол нутагтаа бол чөлөөтэй явнаа. Миний хоёр хүү замын сагда би бол чөлөөтэй явж байгаа юм чинь. Уувал уугаал жолгон дээгүүр гараавал гараагаал онхолт горн босгож тавьшаал тэгээд явж байгаа. Энэ хотод чинь кисүү байна. Одоо ингээд таавшигтайгаа явдаг явдаг юм уу яа? Болохгүй та одоо за явж үз. Би таны бичиг баримтыг яг олж өгье заяа. Бараагүй заяа баараа. За эр хүн хэлсэндээ. За. Гар аши эхнэр тасал. За манай нөхөр за гэвэл ёог баха. За ёогу за явлаа. Ой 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 ой. На халаа таавчиг тайлаа. А күлэжээ. Үнэмлэхээ өгсөний дараа галаа таавш гэж өгнө. Яана. Энэ хүмүүс чинь бүр цайрч нээрээ. За аль ам. Хөө ерөө. За хийж хэлээ. Хөө хөө хээ. Ёстой нөгөө өстхөн. Өлгийн даваан дээр гिचээр та манай гэрт орж ирээ байж ах шүү дээ. За Зулаа минь, танай энэ нөхрийн ачаар би дөрвөн замаас хайлаас хүртэл алхлаа. Ямар вэ? Ээжээ. Уучлаарай ээжээ. Хүй би хэн гэнэ? Ээж. Маа. Чи мүү юу вэ? Хүй ерөө өдөр дөрвөн замын олонний нүдэн дээр намайг энэ хүүг чинь ингэж байгаа байхгүй юу? Хүй яа дөнгөж саяхан хугараад бараалж байсан гарыг минь ингэж бушигсан байхгүй юу? Чиний нөхөр мэдүү? Хүй ерөө чи мүү юу вэ? Энэ аргагүй байдалд ороод би гарыг чинь мушгисан шүү дээ. Яалаа гэнэ? Тэр үуч айгүй хэл амтай байхгүй юу? Маа мэдүү? Чамаас болж намайг түмэн амьтан ямар их шоолсон гэж бодож чи. За Зулаа минь чамайг халахын олон залуучууд эргүүлж байсан. Авир мэт тэр Бадамар эгчаа тэр Болдоо үгүй тэр Дэндүү ямар сайхан залууч очиж царай царайчгүй хувцас хувцасчгүй ийм амьтан. Дэндв яриа гэнэ. Цаанаа Хой хой хой. Хой чи нааш л та. Нааш л та. Багийн Дэндв яриа. Чи манайд юу хийж байгаа? Энэ урдлын дэндүү мэндүү чи ер нь яаж мэдээ? Чи гар за яв. Багийн Яв за яв. Багийн Гараач. Чи энэ гэрийн эзэн юм уу? Би энэ гэрийн эзэн юм уу? Чи дөрвөн замдаа том байж болно. За юу? Би дөрвөлжин квадратаа томръё за. Чи явуулна чи гар. Тэр намайг яв гэнэ. Байж минийхөө. Байж гэнэ. За минийхөө ямар ажлаар яваа юм хөхөө? Үгүй би нэг машиныхаа бичиг баримтыг л авчих гэсэн. За. Нэг маргааш өглөө эрт нэг орхон руу явах ажил гараад. За. Тий тэнд байдаг манай хадам ээжийн толгой нэг жоохон өвдөд байна гэнэ. Хүү энэ ямар сайхан сэтгэл вэ? Энэ яасан сайхан сэтгэл вэ? Тэнд ээжийн толгой өвдөхөд Улаанбаатараас Орхон туул руу машин барьж байна. Энэ ямар сүү шиг сэтгэлтэй. Энэ ямар буртаг шиг сэтгэлтэй хүү вэ? Аа? Үгүй энэ яасан харьцангуй юм болоод байна? Хой чи гэрт битгий эрүүл яриад гар л та чи явал та. Маргааш өглөө эрэлдэ чи. Чи дуугүй вэ? Байж яхаа. Гар л та чи. Ярих ярихгүй би мэдье чи дуугүй вэ? Энэ нэг дуудлага орж ирж байна би авчих уу гэж. Тэр минийхөө. Байна уу? Оо за тий. За ашгүй ямар сайн. Шууд холбоё гэсэн үү? За тэг шууд холбочих. За би байж гин тий. За энэ Обама яриг гинэ. Хүүш. Ямар Обама? Үгүй бид нар Барак гэдэг шүү дээ. Барак Обама юу? Тийм ээ. Энэ шууд холбогдож байгаа байхгүй юу? Яриач. Алсын дуудлага арай гэж холбоол. Би англи хэл мэдэхгүй. No гэд хэлчих за юу. Үгүй энэ ч гэсэн англи хэл мэдэхгүй шүү дээ. Юу гэсэн үг юм? Үгүй энэ чи Японд нөгөө барилга дээр ажилладаг Японд харалдсан манай Олон баяр залуу. Барилга дээр ажилладаг бид нар Барак Обама, Барак Обама гэдэг байхгүй юу? Чи надтай зүг нэгдүгээр ангиас 10 хүртэл байсан олон баяр уу? Харин тийм гэнэ. Өө хөөрхий шууд сая нэг Японоос холбогдоод ирэх ярий гэд. Ярихгүй. Өөч. Чи яасан сүлжээтэй би намайг нэгээс 10 хүртэл олон баяртай байсныг яаж мэдтэй? Чи гар за яа. Гараа. 10 жилийн чинь багын найз Чи яв заа. Минийхөө авгайтай юу? Авгайтай хаягдцаа. Үгүй ямар сайхан сэтгэл вэ? Тэг би маргааш нэг хадам ээж дээрээ л нэг очиод Тэр хаягдсан авгайгийнхаа ижийг ирэх гэж байгаа хүүхэд шүү дээ. Энэ тэгэхэд одоо сууж байгаа хүүхнийхээ ижийг алчих гээд байгаа хүн шүү дээ. Энэ ямар юм бэ нэрээ? Минийхөө манайд авгайгаасаа салж байгаа нэг хүн байгаа шүү дээ. Авгай нь хаягдж байгаа нэг авгай хүүхэн тэр байл. Та хоёр хоорондоо ярилцал учраа олох юм шүү. Би нэг бичиг баримтаа аваад эхлээд нэг орхон руу яваад ирвэл За. Эх чинь тусланаа мэдөө. Би ойрхон байж яа. Мэдөө. Чи ямар сонин юм бэ чи? Хүн ийм байдаг байж. За Зулаа минь энэнээс салсан дээр вэ за юу? Ерөөсөө надад салсан дээр мэдөө. Юу? Баруун гар талынхаа дүрмээр ёо юу вэ? Юу вэ Баатар хүүга та гэртээ байна хөөе. Энэ цагдаагийн солиорлоо. Чи бүр галзуурч чи. Тэсэ чи ер нь яв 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 яв. Ой толь угалч уу. Чи яваач чи. Гүүпэр ёо юу вэ? Ёо. За энэ чинь ёстой галзуурсан байна. Замаар зогсоор яв. Энэ хүнд ер нь гавьяа байгуулсан юм юу байна? За хэлээч. Авдаг цалин чи хэд вэ? За чи энэ хүүхний биеийн дотроос өөрийнхөө хөрөнгө оруулсан юм хэлээд тэ. Хэлээч хэлээч. Хэлээч. Юу авч өгсөн одоо миний охин? Тэрхүү авч. 1500 шил тэрхүү тий. Таны хөрөнгө оруулалтыг ийм их бай. Энэ гэр орондоо байдаггүй бай. Одоо улс хувьсгалын ой болно. Та орон гэртээ баярлж ирсэн өдөр байна уу? А? Тэр чинь юу болсон шүү дээ. Хүйтэл морин дээр байсан. Миний галзуу тий. Одоо та олон улсын эмэгтэйчүүдийн баяраар миний охиныг баярлуулж ирсэн өдөр байна уу? Чи ерөнхийлөгчийн хамгаалал. Чи ерөнхийлөгч рүү явахгүй тэгвэл. За та хүүхдийн баяр хүүхдээ баярлуулж ирсэн өдөр байна уу? Тэр нэг ингэж дарга нар бэлээ хавах. Ийм шиг энэ чамд юу энэ хатаа яг чигээр За. Нэ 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 нэ. За сайн сууж гин үү та? Сайхан намарч гин үү? Өө, аргагүй, аргагүй намаржаандаа буугаад хөл хөдөлгөөн ихтэй байлгүй яах вэ? Би Улаанбаатар хотод байна. Тий, сайхан сонсогдож штэ одоо хаа байсан Монгол орны баруун хязгаар ингээд тий. За, хүү чинь сайн сайн. Тий, би гэрт нь байж гин. За та яар. Хүү чи хорлоо юу? Тий, ээж нь ээж чинь Ээж үү? Байна уу? Ээж үү? Өө, сайн сайн сайн. Таны биедийнхээ сайн уу? Оо сайн. Би ажлаа хийгээл. Аа. Тань руу ярихлаар нэгж байхгүй. Тэ? Яасан гинэ? Наад хүүхдийнхээ бичиг баримтыг өгчхөө. Ээжээ, та тийм холоос битгий миний ажлыг заагаад бай заа юу? Чадахгүй за. Чи юу? Чи ямар аймаар юм бэ? Хаавас ховдын булганд байгаа ээж минь олоод яриулждаг. Үгүй чи ямар аймаар сүлжээтэй юм бэ? Өө, чи хүн арай гэж олж ярьж байхад чи ярьчихгүй дээ чи. Хөвсгөлийн засаг даргыг гуйгаад увсын засаг дарга руу яриулаад, увсын засаг дарга нь ховдын засаг дарга руу яриад, ховдын засаг дарга нь булганы засаг дарга руу яриад, булганы засаг дарга нь багийн засаг дарга руу яриад, багаасаа бригадын төвийн засаг дарга руу яриад, тэндээсээ морьтой хүүхэд дахиулаад ээжий чинь дүүрээд сүлжээ барьдаг уулан дээр авчираад ярьж байхад тасдаа ичих юм та чи одоо. Ёстой юу вэ? Одоо өргөж өргөцөж байх шиг юм. Үгүй чи ямар аймаар юм бэ? Тагнуулд ажилтны биш үстэй арай. Яасан хөөцөлдөлгөөтэй хүү вэ? Аа? Хүү эрд. Үгүй ийм хүүтэй байвал ээжийн хүү хоёр их юм амжуулах юм байна да. Аа? Би нэг бичиг баримтаа л авчвал. Үгүй за би чи ганцхан юм болч. Ерөнхийлөгч байсан, ерөнхий сайд ч байсан үгүй. Яв. Ява. Экс хүргэн дуугүй байж бай мэдүү? Ирээдүйн хүргэн маань тэгээд ирээрээ те ороод ирээрээ за юу. За би Хөөш би чамд юм хэлчихье. Монгол улсад хууль дүрэм гэж байдаг шүү заа юу. Чи яв заа юу. Гар. Чи дуугүй вэ? Энэ гэрийн эзэн биш. Эгч чинь зохицууллаа миний хүү за би юу. ойрхон байжээ. Тэгээрээ ичнэ. Чи ямар сонин юм бэ? Гар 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 гар. Одоо яв. Яв, яв, Одоо болоо. Одоо болоо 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 болоо. Одоо болоо. Яв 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 яв. Чи өнөөдөр юу хийсэн бэ аа? Юу хийсэн бэ? Яасан дарга. Юу яасан гэж чи? Тэр хэлцтэй зөндөө юм болоод байна мөдөө. Тэр прокурор шүүхээс том том хүмүүс зөндөө чи чиний зөндөө юм яриад байна. Би яагаад ч биш. Сайн бол. Нааш. Зогсож. Наашаач. Зогсож. Үгүй тоогоо дараа суугаач та. Авч та нар. Наашаач. Би дагаад өч. Зогсож. Наашаач. Зогсож. Чи яасан том толгойтой юм бэ чи аа? Чи яасан агуу том толгойтой юм бэ аа? Би яасан дарга? Би чамайг юмд үнэнч байж гэж хэлсэн байхаа. Дарга би ажилдаа үнэнч л байгаа шүү дээ. Ажилдаа үнэнч байна. Чи ажилдаа үнэнч байж болно. Тэрнээс илүү надад үнэнч бай гэж би чамд хэлсэн байхаа. Тэгэхэд чи яаж байгаа юм? Чи зүрх муутай эвлэг тэвчиж байгаа намайг яаж байгаа юм бэ чи? Чи тэр Очирбат даргыг утсаар ярьж байхад нь ярьдаг үү юм. Ямар Очирбат дарга вэ? Би ямар ч Очирбат гэдэг үг. Би чамд оочко ярья гэж байна гэж хэлээ үстэй. Чи тэгсэн тийм хүнтэй ярих ба гэж утсаа. Нашаач чи тэр хэрэг эрхлэхийн Эрдэнэбилэг даргыг ярья гэж ах чи утсаар ярьдаггүй гэх. Би чамд Бэлгээ дарга ярья гэж байна гэж хэлээ үстэй чи. Чи өөрөө битгий ажил хийлэхгүй аа гэж. Наашаа чи миний хүүхдийг хичээлээс нь хөөлгөдөг хэн бэ? Би юу? Тийм байж. Тэр хэрлэн чимээгүй огшноо уйлаад. <laughs> Миний охиныг хичээлээс нүүсэн байна. Чамтай утсаар ярих га Чимгээ огш ярих гэсэн чи ярьдаггүй чи. Дарга би ямар ч тийм Чимгээ мимгээ танихгүй шүү. Би чамд Чимгээ багш ярий гэж гэн гэж хэлээ дээ. Чи Наашраач. Тэр лавг сүрэнгийн бичиг рүү таа байна. Одоо өгөөдөх. Одоо өгөөдөх гэж шүү. Чи өгөөд гэж. За байж гараа дарга. Би энэ юунд орхичих. Би чамайг гайгүй би чамайг. Би чамтай нэг тооцоо бодохдоо нэг бодноо гайгүй. Байна уу? Очир батар гоо. Хөө дордсрон байна. <laughs> Би яг энэ хэргийн газар байж байна. Тий. Нөгөө нэг хөтөч уулзаа. Одоо арга хэмжээ авна би. Бичиг баримтыг одоо авах гэж байна. Тий. Та авчлаа гэдээ бараг хэлчихтэй. Тий. За, ерөөсөө хэдхэн минут ер асуудал байхгүй. Харин тий энэ нөхөр ерөөсөө замаа нөхөр байна. Үнэнч байна гэж надад хичнээн удаа хэлчихсэн байхгүй шүү. Тий. А чи бичиг баримтыг өгөөд чи. Өгөөдөхөөч. Өгөөдөхөд чи намайг алах нь уу? Би сая утсаар ярьчхаад байна. Миний дээр ямар их дарамт байдгийг чи мэдэх үү? Нөө. Байна байна байна. За баярлалаа. Харин миний бичиг баримтыг авчих шиг боллоо сая. Тий сая гаднаас нэг хүн орж ирээд харин ашгүй нэгсээр байгаа давлаа. За танд их баярлалаа. Харин тий. Баахан ажил чинь төвөг удлаа да би одоо тий. Маргааш өглөө эрт юмд явах гад. Оо за дүндээ дарга бас тэгсэн үү? Ее хөөрхий. За баярлалаа гэж хэлээрэй. Өө Нямдоржгоо бүр санаан зовсон явж ирсэн үү? Өө за би өөрөө ярья. Маш их баярлалаа. Дэмбэр дарга бас асуугаад байсан үү? За их баярлалаа. Би бүр дам дамаа улсууд гуйсаар байгаад бүр нэг баахан газар авчлаа. За урдаас хуу дарга ярьсан уу? Өө за би нэг урагшаа факс явуулъя. За их баярлалаа. Тий за тэгээ би харин Гончгоотой бас ярьсан. Өө за элбэгэд би хэлье. За их баярлалаа. Энд одоо бараг авчлаа. За би эргээд ярья. Лхагвасүрэн дарга уу. Дарга юу байх вэ? Би зүгээр л нэг хүн энэ бичиг баримтаа хураалгачаад баахан сандраад. Би бас сандраад эмнэлгээс гарч ирж байгаа. Яана харин бүр та нарт баахан ажил гэдэг байхгүй юу харин тий. Тий, уучлаарай намайг. Зүгээр та Очир Батарыг яаж танд юм бэ? Би нөгөө Цэрмаа эгчээр л дамжуул танилцсан. Ямар Цэрмаа вэ? Ягаа Цэвэлмаа дүүл. Цэвэлмаа ах байна уу? Тий. Та таньдаг юм уу? Аа харин бид нар Цэвэлмаа эгчийгээ таньдаг юм бэ? Өө ягаа арднаас өмбөрлгөй танилцуулсан шүү дээ бид нар. Арднаас өмбөрлгөй. Тийхгүй яах юм бэ нөгөө Насан буянгой. Тий. Тий. Насан буянгойг таньдаг юм бэ? Оо, Ирий дарга бид нар чинь хамт урагшаа юмд явж байсан шүү дээ. Чи Ирий дарга. Яста муухай эднэр нээрээ. Хүн ажилтай байгааг мэдэхгүй ингэж заваар болж байдаг. Харин би нүдэн дээр чи арга хэмжээ аваад тийм үү? Яах юм те тү. Зүгээр би бичиг баримтаа авчлаа баярлалаа. Зүгээр та харж би чамайг ажилд оруулж чадсан баха. Тэгвэл ажлаас чи гаргах ч чадахгүй байх мэдв үү? Чи яасан томтгоотой хүн бэ? Чи миний үгэнд орохгүй. Би арга хэмжээ авнаа. Маргааш 11 цагаас миний ажил дээр ирсэн байгаарай чи. Би таныг тусгай машинаар хүргэж өгье. Оо яах вэ яах вэ? Ялаг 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 би Хэрэггүй та ажилдаа яв ажилтай хүн. Яалаг би таныг хүргэж өгөхгүй яа. Би бичиг баримтаа авцаа одоо бүр болоо. Баярлалаа баярлалаа. Би таныг харин бүр гончгоод хийж өгье. Би танд гомдсон шүү. Тэгээд хэлье. Би таныг таны таа урагшаага би хуу даргалуу таныг би таав хүргэж өгнө. Та ажилдаа яв. Би өөрөө бичиг баримтаа авцаа. Чи өдөр ярий гэж яхад ярьцдаг байсан шүү. За. Маргааш өглөө болохгүй бол над руу яриарай. Би л нэг арга бодохоос тоо. Үгүй энэ хүн хүнд чичлүүлсэн хаашаа ажил вэ дээ? Би чи энэ ажлаас болд юм уу да? Юу гэсэн үг вэ? Тэгээ яаж амьдрах юм? Юу ярьж байгаа юм чинь? Чи төрийн ажлыг үнэнч хийхгүй юм бол өөр хэн төрийн ажлыг үнэнч хийх вэ дээ? Багий ханыгаа уучлаарай. Ээж тэр арай л хэтрүүлчих. Уучлаарай. Муу юм болвол цагдаа. Муу юм болгоны түрүүнд дандаа цагдаа л очино. Сайн болохоор цагдаа байхгүй. Цагдаа ч гэсэн хүн юм байгаа үстэй. Хүн ээ. Маа минийхөө. Энэ юу мөнгө юм? Өглөө дүрэм зөрчлийн торгуулаа ээж хийлээ. За за. Та хоёр бол миний ажлыг ойлгосон бол болоо доо. Ойлголоо миний. Энэ нийгэмд чинь өчүүхэн ч гэсэн шударга ёс байх ёстой байгаа үстэй. Байна байна.